Манай дотоодын олборлогч компаниуд ч жилдээ 100 сая тонн нүрс олборлох хүчин чадалтай ч бомбын нэвтрэх чадлаас шалтгаалж, дээд тал нь 36 сая тонныг экспортлог байна. Худалдаа авч урамтай хэлж байгаа. Бүгд найрамдахтад ард улсын нүүрсний хэрэглээний 10% манай хангаж байна. Өмнө төршид нүүрсийн нийлүүлэхийн тулд улс орнууд дараах замыг тулж байна. Гэтэл манай улс ердөө 260 гаруй км-ийн зайнаас автомашинаар экспортлог. Тээвэр логистикийн асуудал болж, стратегийн чухал хүчний тоо ёсоор нийлүүлж чадлаа. Дундаас нь хулгай нүүрлэж, улсаараа төлбөрийн төлөвлөлийн хадгалт, таншийн сулрал, инфляцийн дараалал шокийг нөлөөлж байна. Манай дотоодын үйлдвэрлэгч нар, уулуурхан компани, мөчнөө хүлдүүлээд олборлоод байсан ч хилтер очил гацаа үүсгэр үүсгэр. Саний нүүрсийн асуудлыг гээд ярьж байгаа ч гэсэн чинь энэ бол үйлдвэрлэгчээс ахуулаад эцсийн хэрэглэгч хүртэл хурдан авч байгаа гадаад ирэх гэдэг юм уу. Энэ хүртэлх нь цахимжаагүй үйлчлэл болоогүй, дэлгэцэн сайжраагүй ийм байгаа цагт эцсийн олборлогч заримдаа шалж биш, дунд нь зуучилж байгаа талууд, тээвэрлж байгаа талууд сүүл ямар нэгэн байдлаар арилгын сунгаар бидний ашиг орлогын ашиг сал гарч байгаа юм биш үү дээ. Байгалийн байлын бид нар өөрсдөө энэ хүртэж чадахгүй авлигт хамаг юм алхаж байгаа юм шүү гэдэг нь шүү дүр их зөв дүрэж гарч ирсэн гэж гарч ирсэн. Бид нэр бол төлбөрийн онцлог юм бол алдагдалтай явж байгаа. Тэгэхээр энэ алдагдлыг ингээд хоногдсод бол бид нэр бууруулах бууруулсан зэргийг нэг хэрэгээ бүтээгт хүн бараа аль эсвэл аль хэвшлигээ экспорт хийж энэ төлбөрийн онцлогийн алдагдлыг алдагдлыг бууруулах боломж болж ажилла гарна. Үнийг шилэн болгож тээврийг олон сонголттой болгосноор жил бүр төсөвлөлт төсөлдөг 36 сая тонн нүрсийг хангалттай экспортлох боломж үүртэн. Гэхдээ хамгийн гол тээврийн сонголт хам толгой хөшөөс болж хөшийн төмөр замын өнгөрсөн онд нээлттэй цагийн зүрхтэй учраас энэ төмөр замыг бүрэн хөшөлтөнд оруулахын тулд ачиж болгох томоохон хэмжээний төлөвлөлт шаардлагатай гэж ярьдаг. Нарийн цариг нь орж ирэл манай дээр булгаал өргөн цариг дээр ингээл аваа тавилаа. Тим том талбай л өргөлдөв бий болно гэсэн. Экспортлол чадахгүй бол бид нар би нэг юм үлдээх та нэг юм үлдээх гэтэр хоорондоо өсөлтөөр хуйлаа өнөө унгаал тэгээ одоо матгүй хин тэрний гаргаж чаддаг юм байна. Хуйлаа өнөө унгаал ингээл аль алин тавхай төр экспорт гэдэг нь ялангуяа Монгол жижигхэн цацалтын цацал цөөхөн хүн амтсан экспорт гэдэг хамгийн том бидний гарц гарц 2022 оны 2-ны том бүтээн байгуулалтууд нэг бол хангийн бомгийн болсон бүх замын хэлэлцсэн жил эвэ та бүхэн зэнаар гол энэ бол 22 онд 2 онцлог хэлсэн 22 онд ажиллан дууссан юм. Тэгэхэд энэ бомтын сэргэлтийн бүрэн зөвхөн өндөрч чадлагч чадлаас гаднаас хүмүүс дээр анхаарах ёстой. Саний хэлсэн хэр очих зам таван толгой цогцолцсон цагаан сав ханд чиглэлийн төмөр замаар хангамал бомб экспортын тээвэрлэлийн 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 хар гараа өмнөс өнөөдрийн байдлаар 21 нүүрс тээвэрлсэн байна. Өнөөдөр манай тээвэр чиглэл тээвэр төмөр зам AGV буюу жолоочгүй тээвэр дөрвөн төрлийн сонголттой экспортлогч байна. Мөн ханшийн хувьд хэшин цаанд байрлах XS Call Virgin тогтоосон үнэ буудлаг худалдаагаар нүүрсээ барьж байна.